Цагуур орчны шинжилгээний гадраас гаргасан зуудын эрсдлийн зураглалаар энэ үйл нийт нутгийн 50% нь зуудын өндөр эрсдэлтэй байна. Тэр дундаа 9% нь нэн өндөр эрсдэлтэй, 45% нь өндөр эрсдэлтэй, 36% нь дунд зэргийн эрсдэлтэй байгаа бол ердөө 10% нь бага эрсдэлтэй гэсэн тооцоол гарчээ. За үйлчлэлтийн бэлтгэлд хангахтай холбоотой асуудлаар ажлын хэсэг хурдлаа. Орой өдрүүдэд цагаагаар дулаарч төрүүчийн орсон цас хайлж байгаа. Гэвч энэ сарын 22-наас эхлээд эрс хүүтрэх тул газрын өнгөн хэсэгт мөсөн бүрхүүл тогтсноор илүү их эрсдэл дагуулах ойлно гэдгийг иргэд малчид ойлгож сэрэмжтэй байх нь чухал хэмээн цагуур орчны шинжилгээний газрын дарга оюун жаргал танилцуулсан. Зөвхөн эрсдэлийн зөвлөлийг гаргасан бол энэ мэдээг өгсөн одоо нүхийн хэм эрсдэлтэй тэгээд энэс эсвэл хүний 45% үйлчлэлтэй их эрсдэлтэй гэсэн эмгэлд орсон байна. За 45% бол дунд зэргийн эрсдэлтэй амжилт. А дунд 60% бол бага эрсдэлтэй гэсэн амжилт орсон байна. За эх 12 дугаар сард олон жилийн дунджаас ахиу цас орох бөгөөд нийтгийн 48.5% нь бэлчээрийн даац хэт давсан үзүүлэлттэй байгаа нь эрсдлийг нэмэгдүүлж байгааг мэрэгжлтнүүд онцолжуулсан. За хүнс хөдөөчхөн салбарын хувьд өвжилтийн бэлтгэл 85%-тай, өвс тэжээлийн нөөц бэлтгэл татаавалт 78%-тай явж байгаа. Мал махны экспортын хувьд гүйцэтгэл сайн байгаа. Энэ жил манай 70 орчим мянган тонн мах экспортлох гэрээ хийгдснээс 66 мянган тонн нь гарсан. Үндсийн мах бэлтгэл хуваарийн дагуу хийгдэж байгаа. Энэ сарын 27-наас ирэх сарын 3-ны хооронд өвлийн иж нэгдсэн үйл ажиллагааг нийслэлийн судалгааны тамгын газартай хамтран зохион байгуулна хэмээн Гүнс хөдөөчхөн хөнгөөлбөр яамны төрийн наримчгийн дарга Жамбал Цэрэг мэдээллээ. Бид нутгийн 65% цэсэн бүрхүүлтэй элчээрийн багтаамж даац 50% хэтэрсэн. За тэгээд одоо нийт нутгийн бараг 50% нэг тэгээд одоо эрсдэлтэй үлдсэн нь бол дунд эрсдэлтэй гэж байна. За би хамгийн одоо өндөртэй нөхцөл байдал бас цааш нь үйлчлэл зүгтгэх юм. Тэгээд дээр мацтай мэдээлэл өгч гисэн мэдээлэлүүд бас их дутуу хөрвүүл. Тодорхойгоор мэдээлэл авч чадахгүй байх, авсан ч гэсэн бас анхаарал сэргэн сул байх юм гээд аль аль талдаа анхаарах асуудлууд байна. Тэгээд эдгээрээс өрчин зэргийнх юм бод одоо яам тоомдын юм салбар хоомжийн амтын ажиллагаа маш чухал байна гэдэг. Тэр аль ч юм гурван нутагт нутгийн хөдөлтөй холбоотой газар нутгийн хилчээрийн маргаан малчит хоорондын янз янзын үйл ажиллагаа үүсэхгүй байх. Амин гол нутгийн өдрөлтөд бол сум багтаа одоо зохион байгуулалт зохицуулалтын масаа хэрэгтэй. Өвөлжилт хүндрэх нь нэгэнт тодорхой байгаа тул малчит иргэдэд мэдээллийг сайтар хүргэж, аль аймаг сумд отор нүүдэл хийх шаардлагатай, хаашаа нүүх боломжтой гэх зэрэг урьдчилсан төлөвлөгөө гаргаж тодорхой хуваар зохицуулалтын дагуу орон нутгуудтай хамтран хүндрэл чирэгдлгүй зохион байгуулахыг шадарсад салбарын яамд алгалан. За мал мах бэлтгэлийн ажлыг цаг алдалгүй шуурхай зохион байгуулахын тулд бирж үйл ажиллагааг бүрчилсэн маягаар орон нутгаар явуулж малчид иргэд мал махаа дундын дамжлахгүй зах зээлийн үнээр худалдан борлуулах боломжоор хангах хэрэгтэй. Мөн нийслэлд өвлийн идэш арга хэмжээг зохион байгуулахдаа эрүүл ахуйн чанар стандартын шаардлага хангах тал дээр анхаарч техникийн зохицуулалтад дагаж мөрдгөн нэн чухал хэмээн саналаа.